Сайн байцгаана уу? Сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран өсвөр үеийнхэн залуучууд та бүхэндээ COVID-19-ийн халдвар хөл хорионы үед сэтгэл зүйн хэрхэн тогтвортой байлгаж, сэтгэл зүйн эрүүл мэндэ хамгаалах арга замуудын талаар цуврал подкастыг бэлтгэн хүргэж байгаа юм. Подкастын өмнөх дугааруудаар COVID-19 халдварын үеийн хөл хориотой холбоотойгоор өсвөр насныханд сэтгэл зүйн ямар сөрөг шинж тэмдэг илэрч болох, мөн сэтгэл зүйн асуудлаас хэрхэн урьдчилан сэргийлэх талаар хүргэсэн бол, харин энэ удаагийн дугаараар COVID-19-ийн нөхцөл байдлын үед сэтгэл зүйгээ хэрхэн яаж дэмжих талаар хүргэж байна. Ингээд залуучуудын маань үзэх сонсох дуртай олон олон влог, подкастуудыг хийдэг Positive Mongolians нэрээр авгалсан Төвшин Баяртай сэтгэл зүйн эрүүл мэндийн ач холбогдол, мөн гэр бүлдээ сэтгэл зүйгээ хэрхэн яаж дэмждэг талаар нь хуваалцлаа. За би нөгөө хамгийн гол нь мэрэгжлийн үүднэс гэхээс илүүтэй хүмүүс намайг ингээд янз бүрийн юм ингээд ярихаар яг нэг мэрэгжлийн талаас нь яриад байна уу, эсвэл одоо зүгээр сонирхогч талаас нь яриад байна уу гэдгийг айгүй тийм тунгааж ойлгороо гэж хэлмээр юуны түрүүнд тий. Нэгдүгээр надад болвол сэтгэл зүйн боловсрал гэдэг зүйл өөрөө миний доод үеийнхэн болон миний үеийнхэн, за тэгээ дээшээгээ надаас ах үеийнхэн, эмэгтэй, эрэгтэй, ер нь бүхэл хүнд сэтгэл зүйн боловсрал гэдэг зүйл айгүй хэрэгтэй юм шиг санагдсан. За тэрийг би юун дээрээ сарсан бэ гэхээр зүгээр яг шүтээд ярьж байгаа юм биш. Нөгөө сүүлийн 6-7 жил амьдэрсэн шведийнхаа одоо амьдарч исэн тэр орчингоос ингээд ажиглаж харж байгаа байхгүй. За тэр швед яаж ийм үхээр засгийн газраас, төрийн байгууллагаас нийгмийн сэтгэл зүйн тал дээр бүр маш хүчтэй анхаардаг. А манай Монгол болохоор юун дээр анхаарад байгаа юм бэ? Халамжийн бодлого дээр илүү их анхаарад байгаа юм шиг санагдсан. Тэгээ тэрэндээ хүмүүсийн амир тасгцсан. Тэгэл бид нар нэг өнөөдрийн 20 мянган төгрөг, хүүхдийн нэг 100 мянган төгрөг, тэ энүүгээрэл нэг ингээд нэг гал намжаах. А тэгтэл тэд нар юун дээр анхаарч байна вөхөө? Салбар бүр энэ нийгмийн сэтгэл зүйчтэй бүгднийг нь байршуулж өгсөн. А тэгээд тэрний тэр хүмүүсийн цалин, тэр хүмүүсийн боловсролтой аптит их бүх зардал, тэр мөнгийг төрийн байгууллагаас нь зохицуулж өгдөг. А эргээгээд одоо би чамайг, би одоо жишээ төр байлаа гэж бодхоо, чамайг би сэтгэл зүйчээр бэлдээ сургачлаа мөнгө өгөөд, а эргээгээд чамаас би юу нэхэхүү гэхээр тэнд хариуцж байгаа 10 жилийн хүүхдүүдийн сэтгэл зүйн тал дээр чи ажиллаа. А тэр 10 жилийн хүүхдүүд аль болох сэтгэл зүйн доктортай, аль болох нөгөө нийгмийн амьдрал руу ингээд чөлөөтэй гардаг юм байх юм бол би чамд нөгөө төлбөр төлсөх сургасныхаа үр дүнгээ авчиж байгаа байхгүй. А ингээд харилцсан ин гэрээтэйгээр ингэж ажиж салбар бүрт гэдэг. Би салбар бүрт гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр, за одоо жишээ зүгээр нэг ингийн нэг байгууллага руу оруулах ороход тэнд зоолттой нэг тэр одоо байгуулгын сэтгэл зүйч гэдэг нэг хүн суучдаг. Тэгээ тэр хүн яадгүй хүн чинь нийгмийн амьтан болсон хойно гэртээ ямар нэгэн асуудал ч юм уу, ямар нэгэн проблем болохоор, эсвэл ажил дээрээ ч юм уу проблем болохоор шууд тэр сэтгэл зүйчтэйгээ ажил дээрээ ирээл уулздаг. Бүх проблемыг ярьдаг, тэнд тайвширдаг. А эргээгээд ингээд тайвшраад ажил руугаа гарахтаа айгүй сайхан ажилтай. Хүн чинь гэрээсээ амар их ингээд нөгөө гэртээ болсон ч юм уу тэр юмаа барай ажил дээр ирэхэд ажлын үр дүнд амар нөлөөлдөг юм байна. Энэ нь өөрөө ингээд эрүүл байхад нийгмийн сэтгэл зүгээ ингээд эрүүл болгочингууд чинь нийгмийг юу бүрдүүлж гинү гэхээр ингээд ард түмэн бүрдүүлж байгаа шүү дээ. Ард түмнийхэн сэтгэл зүй өөрөө эрүүл болчихороо хандлага нь өөрөө айгүй зүв болоод ирдэг юм байна. Хандлага гэдэг маань болохоор альва нэг юм хандах хандлага. Шведийн Стокгольм гэдэг хотод тэнд төвжирэл байгаа юм байгаа. Тэнд янз бүрийн ядуу иргэд өвчин золонтой улсууд байгаа юм байгаа. Гэхдээ нийгмийн сэтгэл зүйн эрүүл байгаа учраас тэддэрт хандж байгаа хандлага нь өөрөө зүв байгаа хэрэг. Тэнд бөглрөө байна уу? Байна. Гэхдээ нөгөө тэдэр чинь ингээ стресстай би яммаар байна, инээ тэрэ биш. Тэр чинь ингээд бүгдийг ингээл та би гэдэг юм чинь ингээл яг л бодтер хэрэгжиж байгаа байхгүй. Манай Монгол болохоор зүгээр нийгмийн сэтгэл зүй гэдэг асуудлыг зүгээр л хайцсан. 10 жилээсээч тэр цэцэрлэгээсээч тэр одоо захийн нэг ажлын байр, сургуульч тэр бүгдэн зүгээр хайцсан байгаа учраас бид өнөөдөр амар стресстэй байгаа байхгүй. Бүх юмд амар эмзэг ханддаг. Хандлага буруу байгаа учраас бүх юмд эмзэг ханддаг. Бүх юмд айгүй нэг тийм одоо мэдрэмтгий ханддаг болчиход байгаа байхгүй. Хандлага нь зөв байх юм бол тэрийг
шал өөрөөр харж чадна. Одоо жишээ нь зүгээр нэг сигнал дарах одоо бөглөрчөө сигнал дарах юм дээр чи ингээл те зүгээр нэг хэдхэн секунд хүлээх юм дээр хүртэл бид нар амар яадгүй стресстэй уурлаа те тохоо өгчөнгөт би энийг л урдаа оруулахгүй шүү өдрийг аль ингээ тэр чин өөрөө ингээд нөгөө хандлага буруу байгааг илэрхийлэл байгаа хөөх. Гэхдээ би энийг бол тэр хүний өөрийнх нь буруу гэж хэлэхгүй яагаад гэвэл энэ тэр хүн энэний татар түүч мэдэхгүй байгаа хөөх. Зүгээр л нийгмийн сэтгэл зүгэл доктортой болгоод нийгмийн сэтгэл зүйчтэйг л аягүй сайн ингээд бэлдээл ингэчих юм бол энэ өөрөө ажиллаа сайн хийсэн болов уу гэж би бодоод идэх хөөх. Томчууд нь өөрсдөө ингээд тогтворгүй сэтгэлцэн хувьд боловсралгүй учраас хүүхдүүдээ бас яг тийм хандлагаар өсгөд байгаа байхгүй юу? Тийм. Нэг талаараа. За яг одоо сүүлийн 6-12 сараас хойш тийм 4 сарын хугацаанд бас нилээдгүй хугацааг хүмүүс гэртээ өнгөрүүлж байна тийм. Яг нөгөө гэрийн орчинд бас маш их сөрөг зүйлсүүд бий болоод байгаа. Энэ бас хүүхдэдэд ч гэсэн нөлөөлж байна тийм. Тэгэхээр сэтгэлцэн эрүүл байх нь өөрөө ямар ач холбогдолтойг бол та сая хэлж өглөө. А яг одоогийн нөхцөлд тийм хөл хорионы үед цаашаа хэн сонгохдгоо үгүй ч гэсэн мэддэхгүй байгаа. Ийм үед хүүхдүүдээ яаж сэтгэлзүүн хувьд тий дэмжих вэ? Жишээлбэл та хоёр тий одоо яаж энэ орчин нөхцөлд сэтгэлзүүгээ дэмжиж эрэг байлгаж чадчихна гэдэг өөрсдийнхөө бас арга барилаа суулцахгүй юу? Яах аргагүй л одоо ингээд бүгд нэг юм өрөөнд ч юм уу тий өмнө нь л тэр чинь ингээд дандаа ичээ сургуультай яваад нэг тийм амьдралын хэмнэл тогтцсон байнг учраас энэ ковид гэж гарч ирэл тэр хэмнэл ингээд өөрчлөгдчихөж байгаа байхгүй юу? Өдөр болгоо ингээд өөрчлөлтөнд байдаг улсуудад энэ бол нэг тийм амар сүртэй зүйл бол биш. Яг хөө гэртэ байна. Гэхдээ удаан хугацаагаар гэртэ байна гэвэл айгүй хэцүү л дээ. А энэ дээр л нөгөө л нэг миний нөгөөний төрөө хилээд хандлага. Хандлагаа л айгүй сан одоо зөв тал руугаа эргүүлчих юм бол энэ айгүй easy болчих واخхой. Бухимдж байгаа энд айгүй стресстэж байгаа. За тэгээд нөгөө нэг гэр бүлийн хүчээр хийлэл ч юм уу иймэрхүү юм гарч байгаа. Айгүй их мэдээд байгаа л да. Би тэр төртл ингээл ирж ийна, ингэж ин тэгж ийн гэл ингээд а яг үнэндээ энийг ингээ жоох ингээ арай нэг жоох ахиулаад ингээ бодоод ингээ харах юм бол бид төртл яг үнэндээ бид өөрөө өөрсдийнхөө амьдралыг өөрсдөө л хад жаргалтай болгож чадна. А бид өөрөө өөрсдийнхөө сэтгэл зүгээ бид өөрсдөө л яаж чадхгүй өөрчилж чадна. А тэрнээс биш а тэрэнд энэ нийгмийн сэтгэл зүйч гэдэг хүн яах вэ? Зүгээр л тусалж өгч байгаа юм. Зүгээр л чиглүүлж өгч байгаа. А хэрвээ хүсэх юм бол YouTube дээрч тэр зөндөө онлайн орчинд бүх энэ талын мэдээллүүд бүх юмнууд байна. Хэрвээ та хүсэх юм бол ерөөхдөө ингээд жоох ингээ асуудал дундлаач юм уу ийм байх юм бол зүгээр л Google гэдэг рүү яагаад байгаагаал бичээд а тэгээд тэр тал дээр хэдий хэлний бэрхшээл байгаа ч гэсэн өнөөдөр Google би бүр энийг айгүй олон залуучуудад хэлээд байгаа Google Translate гэд тэр хиймэл оюун ухаан чинь Монгол хэлийг 70-80% та сурцсан байна. Өмнө нь бол ингээ утгагүй орчуулдаг гэсэн бол өнөөдөр сул өгтэй нь орчуулж гаргадаг болчиход байна. Одоо 2025-30 он гэхэд энэ хиймэл оюун ухаан чинь Монгол хэлийг 100% сурцсан болно. Сурцсна. Тэгэхээр 70-80% орчуулгыг гаргаад ирж байгаа юм чинь тэнцэнэс бид нар хангалттай мэдээлэл авч чадна. Тэ энийг нэг ашиглаад үзээрэй. Тэнцэнэс мэдээлэл аваарай гэдэг өөрөө өөртөө одоо ингээд хааштай бид нар ингээд төр засаг ингэсэнгүү нийгэм ингэсэнгүү гэхээсээ илүү тэгэхээр хааштай тэр усуд ойлгохгүй байгаа энэ тэг. Тэгэхээр одоо бид нар давуу талаа энүүгээрээ л ашиглах хэрэгтэй юм шиг надад санагдсан баг. Аа дэлхүүнээ бид нар ямар арга хэмжээ авдаг вэ гэхээр зүгээр л хамгийн түрүүнд зүгээр хоорондоо аягүй сайн ярилцдаг бид нар. Яач ч ууралсан бай, жоохон таймширч байгаа л тэгэл ярилцдаг. Ярилцахтаа хамгийн гол нэг нэгнийг аягүй сайн ээлжил сонсох хэрэгтэй юм шиг баг. Зүгээр ярилцгийн гол жор нь юу вэ? Ээлжлээл зүгээр маш сайн хамааж имийгээл ингээд дундуур нь таслаад орж ирмээрч байсан яг л ингээд сайн сонсоод болсноо гэснийхэн дараа окей чи тэгвэл одоо наав сонсч чадахгүй гэдгийг дараа ярилцсны дараа тэр бүх асуудлууд яа шийдэгддэг юм байна. Энэ бол зүгээр ингээд өөрийнхөө сэтгэл зүйг доктортой байлгах гэр бүлийнхээ уур амьсгалыг сайхан байлгах хамгийн анхны арга. Тэрнээс биш сай аав тэгвэл яг ингэн ээж тэгвэл ингэн хүүхэд тийм байвал гэр бүл аж аргалтай болно гэдэг тийм бол байхгүй шүү дээ. Айл болгоо өөрөөр уур амьсгал тэнд явагдаж байгаа атмосфер тэнд гарч ийн тий. Тэгэхээр зүгээр яг нийтдэн хэлэхэд хоорондоо хүүхдийг хүүхэд гэж холохгүйгээр хоорондоо сайхан ярилцаа. Эхнэртэйгээ нөхөртөөгөө за аав ээжтэйг хамт амьдардаг бол аав ээжтэйгээ тий бүгдээрээ нэг сайхан ярилцаа. Одоо байгаа байдлын талаар өнөөдөр
энэ коронавирус чинь ингээд цаашаагаа ингээд наамар ингээд магадгүй дараа жил хүртэл үргэлжлэхийн тодорхой юм. Тэгвэл манай гэр бүлийн план яах юм? Энд яаж яах юм гэдэг юм а одоо тодорхой гаргаа. Бидний бизнес яах юм? Орлого хаанаас орж ирэх юм? Энэ бүгдийг тодорхой олгочихоо. Тэгээд миний нэг хэлэх өрөө манай гэр ерөнхийдөө манай гэр бүлийн өрөө бол нэг юм бидэг. Тодорхойгүй орчинд таагүй байдал үүснэ гэдэг нэг тийм өрөөтэй байдаг. Яг үнэ. Тий. Тэгэхээр тодорхойгүй юм гараад ирвэл тэрийг айл болох яг тэгэхээр үр дүн нь та тэр тодорхойгүй орчин ингээд үргэлжлээл ах юм болоо таагүй орчин үүсэх учраас тэрийг айл болох тодорхой болох. Тэгээ бид хоёр тодорхой болохын тулд хүн юу их хоорондоо ярилцдаг байх. Тэгэхээр яг энэ үгний дор энэ үг чи өөрөө ингээд бидний сэтгэл зүг ч юм уу бүх хүмүүс бэлтчихэж байгаа юм шүү. Энийг л хэлмээр. Өсөр үеийнхэн залуус та нар минь сэтгцийн эрүүл мэндэ хамгаалж дэмжих дараа гаргавдыг хэрэгжүүлээрэй. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхэд өсөр үеийн клиникийн эрхлэгч эмч Цэрэн Долгор ингэж зөвлөж байна. За тэгэхээр ямар дэмжлэг үзүүлэх юм бэ гэж байна. Өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн асуудлыг нь, тэр мэдрэмжийг нь ерөөсөө эцэгчүүд маань зүгээр л анхааралтай сайн сонсох хэрэгтэй. Заавал зөвлөж чи инг тэг гэж заавал зөвлөхөөсөө илүүтэйгээр анхааралтай сонсоод өгөх юм бол маш сайн дэмжлэг болж байгаа гэсэн үг. Тэгэхээр өсвөр насны хүүхэд маань тэрийг санаа зовлтгүйгээр ээжтэй, аавдаа өөрийнхөө юу мэдрэгдэт байгаахаасаа илэрхийлж яриарай. Ганцаардаад байна уу, гонгилоод байна уу, бухимдаад байна уу, бүх юм түүхтэй санагдаад байна уу, аль эсвэл өөрийгөө ойлгохгүй байгаад байна уу гэдгийг илэрхийлж яриад хамтдаа ярилцах юм бол гарц шийдэл олох боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүд маань энэсээ ойлгох юм бол одоо энэ үе бид нар амжилт амт бол боломжтой болно. За дараагийн зөвлөн мэдрэмжээ ойлгочлоо. Тэгвэл дараа нь яах вэ? Чөлөө цагаа бид нар үр бүтээлтэй өнгөрүүлэх шаардлагатай болно. Үр бүтээлтэй өнгөрүүлэхийн тулд мэдээж өдөр тутмын өмнө хийдэгсэн зүйл манд хийгдэхгүй байгаа учраас арай өөр аргаар бид нар яаж үр бүтээлтэй, хөгжилтэй, сонирхолтой өнгөрүүлэх боломжтой байна гэсэн эрүүл хайгуулах хийх хэрэгтэй. Гэхдээ эрүүл хайгуулах хийхдээ бид нар яадаг вэ гэхээр ихэвчлэн дэлгэцэн ар чөлөө цагаа өнгөрөх байдлаар ингээ буруу дадал зүуд дадлаар өнгөрөх гээд байгаа учраас энэ дээрээс анхаарах, дэлгэцэн хэрэглэн дээрээс анхаарах мөн хандуулах хэрэгтэй. За зохистой хэрэглээгээр энэ зүйлийг зохицуулаарай гэдгийг бас анхааруулъя. Одоо техник технологийн төвчлөлтэй байдлыг мэрсэн ашиглаад найс нөхөдтэйгээ холбоо тогтоож болох юм аа. Видео кол хийж болж байна, байд хүүхдүүстэйгээ ярилцаж болж байна, найзуудтайгаа хамаас тэр техник технологийн төвчлөлт байдлыг ашиглаад хөгжөөд тоглоом тоглож болж байна. Өөрийнхөө уулз хөссөн хүмүүстэйгээ чөлөө цагаар байнга тэртээ холбогдож уулзах бас боломжтой байдаг юм аа гэдгийг сайн анхаараарай. Энэ тал дээр нэцэгчүүд бас сайн дэмжиж өгөөрэй. За тэг мэдээд дэлгэцийн цохистой хэрэглээ гэдгийг хэвшүүлэх ёстой учраас энэ дээр бас цагийн хязгаар байх ёстой бахан. За тэгвэл зурагт үзэхгүйгээр, компьютер тоглохгүйгээр, уцаараа байнга оюун үзэхгүйгээр ч гэдэг юм уу, чөлөө цагаа өөр ямар байдлаар өнгөрөх боломжтой байна гэдгээс харах хайх хэрэгтэй болно. Тэгэхээр хүүхдийн чөлөө цагийн өнгөрөх зөндөө олон арга барил байдаг юм аа. Жишээлх юм бол хүүхдүүд манд зураг зурж болно, хүснээрээ зураг зурна, эсвэл чөлөө цагаа ном унших, сэтгүүл унших зүйлээр илэрхийл өнгөрөөж болж гэн, эсвэл шинэ хоббитай болж болно. Өөрийнхөө урд нь хийж үзээгүй, туршиж үзээгүй зүйлийг хийж үзэх юм бол бас цаг хугацааг маш сайхан үр бүтээлтэй сонирхолтой өнгөрүүлэх боломжтой байдаг. Тэгэхээр энийг бас ашиглаад үзэхэд гэмгүй байх нь вэ. За тэгвэл мөн дээрээс нь гэр бүлийнхнийхаа гишүүдийг оролцуулсан хөгжөөн тоглоомыг бас хамт тоглоход урайлаарай. Тэхэм бол та бас гэр бүлийн харилцаагаа улам гоё, нээлттэй, халуун дулаан болохоос гадна цагийг маш сайхан үр бүтээлтэй хөгжөлтэй, эрэг дулаан уур амьсгалтайгаар өнгөрүүлэх боломжтой байдаг. Энийг бас өсвөр насны хүүхдүүд маань өөрсдөө санаачлаад урайлах юм бол ээж аав нар нас дэмжих баха гэдэгт бол би итгэлтэй. Эцэг эхтэйгээ ойр дотны хүмүүстэй маш сайн ярилцах хэрэгтэй. Санаа зовхгүйгээр нээлттэй ярилцах нь хамгийн чухал, одоо өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэх боломжтой болдог. А хэрвээ ярилцах боломж олдохгүй байх, эсвэл ярилцсан ч гэсэн тэр ярилцлагыг амжилттай ингээд сайн анхаарч сонсохгүй байгаад байгаа тохиолдолд хүүхдүүд маань өөртөө гэрийн тэмдэглэл хөтлөх боломжтой болно. Өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлээд өдрийн тэмдэглэл хөтлж олж байна. Өөрөө юу хүсэж байгаагаа тэндээ бичиж олж байна. Юу мэдрэгдээд байгаагаа хүчиж олж байна. Ямар сэтгэл хөдлөл өөрт нь мэдрэгдээд байна, гараад байна. Юунаасаа болоод бусдад харилцахад бэрхшээл учраад байна. Гэр өдөр тутмыг ямар байдлаар өнгөрөөгд байна вэ гэдгээс бүгдийн бичээ тэндээс алдаа оноогоо харах, ухарах бас боломж нь бүрдчихэд учраас тэрийг бас ашиглаж болох юм аа. Сэтгэлзэн эрүүл мэндэ хэрхэн дэмжих аргуудаас хүргэлээ. Хэдийгээр урд нь хийдэг байсан зүйлсээ хүсснээрээ хийж, найзуудтайгаа хөгжилтөж, хичээл дугуйландаа явж чадахгүй байгаа ч гэсэн энэ цаг үед чи ганцаараа биш гэдгээ үргэлж санаарай. Чи ганцаараа биш гэ. Энийг бол би бүр өсвөр насныхан ч тэр миний үеийнхэн ч тэр заа тэгэхэд гэртээ ингээд ганцаараа суугаа ээж аав нар ч тэр
энэ үгийг маш сайн ойлгож сонсоосоо гэж хүсмээр байна. Чи ганцаараа биш гэдгийг би дахин хэлмээр энэ тэр усуудад. Яагаад гэвэл чиний хажууд одоохондоо хүн байхгүй, чамайг одоохондоо хэн ч сонсохгүй байгаа ч гэсэн тэр сонсох ч юм уу ярилцах тэр боломжийг өнөөдөр чи өөрөө эхлээд нэ гаргаад өгчгөө. Боломж гаргаагүй байгаа учраас чамайг хэн ч сонсохгүй, чамтай хэн ч ярилцахгүй байгаа юм биш үсттэй. Тэгэхээр өөрөө өөрийн эргээд нэг хараараа би хүнд ээж аавтайгаа ярилцах, ах эгчтэйгээ ярилцах, нөхөртөөгөө ярилцах тэр болцоо гаргаагүй байжээч би ингээл энэ хорвоод эм оролч юм уу ганцаараа ингээ байгаад байгаа юм биш үсттэй гэдэг дээр анализ хийгээрээ. Тэгэхээр би нэгдүгээр чи бол ганцаараа биш, дээрэс нь хин нэг нь чамайг сонсох, чамтай ярилцах тэр болцоо цаг хугацаа гаргаж өгөөл гэж хэлмээр. Нэвтрүүлгийн төгсгөлд гарах дараах утаснуудаар холбогдож мэдээлэл зөвлөгөө тусламжийг хүссэн үедээ авах боломжтой шүү. Чи ганцаараа биш, хаштаг ашиглан шеэрлэж бусадтай зөв мэдлэг мэдээллийг түгээгээрээ залуусаа. Мөн тусгалцыг имэн сайтэд подкастууд маань нийтлэл хэлбрээр тавигдчихж байгаа учраас унших боломжтой. Анхаарал хандуулан сонссонд баярлалаа.